нар хийцнэ. Цүг дүрг цүгтэй бэлэг хөг. Нэг юм нэ манай усаа чин манай энэ хурц чин үргэлжлүүлээд үргэлжлүүлээд тавчдаг юм шүү дээ. Одоо бас бас найзлаар яваарай. Өхийг бол аргны модор хийсэн шиг өнөө ач нэг өргөдөө. За, махоныг харуулаад та одоо бидний канифол бид нар ч нэг цэвэрхэн мэрглэдэг шүү дээ. За, энд нь харагдаж байна. За, яг одоо очихдаар хоорын юу нь яаж баха. За, ийм игэл өргөл одоо эцгийн хаан эклэр ингэж одоо баяд төмнийг одоо байсгаад биднийг бас энэ морин хоорын боломжтой төгтөй танилцуулцгаад их баярлаж байна да. Баярлаа. Одоо ч бол малан төлөвлөлт нь ахын бол завгүй малан төлөвлөлт.